Улсын хурлын дарга хэрхэм шүү дээ. Монгол улсын их хурлын гишүүн Г. Тэмүүлэн нарын 3 гишүүн 2021 оны 1-р сарын 19-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэх асуудлыг Төсвийн байнгын оны 2021 оны 1-р сарын 20-ний өдөр хурлаанаар хэлцлээ. Энэ дүгнэлтийг эсвэлэн өөрийнхөө дүгнэлтийг хэлэхэд энэ хууль бол маш чанартай хуулиудыг одоо Монгол Ардын нам өнгөрсөн хугацаанд баталсан 17 онд энэ хуулийг баталсан. Энэ хууль бол малчин хуваарь эрхлэгч нарын хувьд бол маш чухал хууль болж байгаа гэдгийг хэлье. Хууль санаачлагч дэлхий дахинд байгаа коронавирус халдварт сард тахалтаа тэмцэх арга хэмжээг эрчимжүүлэх урьдчилан сэргийлэх зорилгоор улсын хэмжээнд хөл хорой тогтоож бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэнтэй холбоотой малчин хуваарь хөдлөмөр эрхлэгчдийн бизнесийн үйл ажиллагаа дугуулдаж орлого буурч нийгмийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөх боломжгүй байгааг харгалзан малчин хуваарь хөдлөмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөх тухай хуулийн 8-р зүйлийн 8-ын 1-р хэсгийн 2021 оны 1-р сарын 1-ний гэснийг 2022 оны 1-р сарын 1-ний гэж өөрчлөхөөр хуулийн төсөл өргөн босруулжээ. Байнгын оны хурлаанаар төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт өгсөн бөгөөд улсын хурлын гишүүдээс санал гараг болно. Малчин хуваарь хөдлөмөр эрхлэгчийн нэг тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэхийг байнгын оны хурлаанд оролцсон гишүүдийн 57.1% сандаар дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанд хэлцүүлэхэн зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ малчин хуваарь хөдлөмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэх талаарх Төсвийн байнгын оны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрж өгөхийг та бүхэнээс хүсье. Баярлалаа. За, хууль санаачлагчийн хэлтгэл болон байнгын оны санал дүгнэлтэд холбогд болон асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Төрөлт гишүүнээр туслалаа. Захмаар 5 гишүүд.